Миний эргэн тойронд байгаа манай эхнэр хүртэл, манай аав ээж, миний хамгийн сайн найз нөхөд хүртэл над шиг тийм данстай байгаагүй. Нэвтрүүлгийн ивент хийхч. Ойси. Сайн байна уу? Энэхүү бичлэгийг цаг гарга үзэж байгаа. Яг танд маш их баярлалаа. Энэхүү бичлэгийн агуулга нь юу гэхээр энэ нөхөр энэ банкнууд амар их алдагдalt орно. Энэ нөхөр яаж нэ банкнуудыг алдагдalt оруулах гээд байна. Энэ хүн бид нар банкд мөнгө үгээ хадгалуулдаг. Юу нэ хадгалуулдаг зүгээр дансандаа мөнгө хийгээл картнасаа зураал эсвэл ингээд данс хооронд ингээд аппликейшнээр юм уу интернет банкар хийдлээ мөнгөний шилжүүлдэг. А үүнийхээ хариуд бид нар үйлчлэгээ авж байгаа болохоор мэдээч ямарваа нэгэн тийм ажлын хөс өхстэй. А түүнээс л одоо бид нар би бадма юм уу болдоо гэдэг найз руугаа мөнгө шилжүүлэхийн тулд би хаасан банкны нэг салбар дээр очоод шилжүүлэг хийвэл надаас цаг хугацаа нэгт шаардна. За тэгээд нөгөө очролн амар их зүйлтэй ингээд шаардаад би цаг алдах болохоор эн технологийн одоо юу гэдгийг хөгжлөөр бол одоо бид нар интернет банкар бол маш их цаг хугацаа хэмнэж байгаа. Үүнийхээ хариуд бид нар одоо нэг бидний SMS орлог зарлага өгдөг шүү дээ. Зарлаг гарангуут мөнгө авдаг. Орлого орнгууд ингээд бас 50 төгрөг мессежний мөнгө аваад байдаг. Би найз руугаа 100 төгрөг 100,000 төгрөг шилжүүлвэл шилжүүлгийн 100 төгрөг гэдэг юм те. Үйлчлэгийн хураамжууд бид нар төлдөг. Баг ингээд төсөөл төдөг. Яагаад гэвэл бид нар үйлчлэгийг авч байгаа болохоор. Тэгэхээр би ингээд яг сүүлийн 3 хоногт миний нэг анзаарсан зүйл юу вэ гэхээр бид нар банкд мөнгө төлөөд байдаг гэрнээ бид нар огт банкнаас мөнгө авдаггүй юм байна. Бид нар зүгээр анх оруулсан мөнгөө л нэг багасгаал үйлчлэгийн хурамчуудыг нь өгөөд авдаг. Та тэр хүмүүсийн нэг мөн үү? Муну сайн бодтоо ингээл банкнд ингээ мөнгө төлөөл байдаг. Тэгээд үйлчлэгээний хураамж SMS орлого цаг нуу данс хөтөсний хураамж хүртэл өгдөг. За тэгвэл өнөөдөр би яг өөрөө энийг болохоор би яг бүр анх банкн дээр данс нээснээс хойш өөр төр ингээ банк хэрэгжүүлээд би энэгээр амар их тийм мөнгө олдгийн хэмндгийн гэж бодож явдаг байсан чинь миний эргэн тойронд байгаа манай эхнэр хүртэл манай аав ээж миний хамгийн сайн найз нөхөд хүртэл над шиг тийм данстай байгаагүй. А над шиг данстай хүмүүс маш олон байгаа. А гэхдээ над шиг болон одоо над шиг тийм данстай хүн бол маш цөөхөн. Энийг яагаад гэвэл хүмүүс нэх банк санал болгоод байдгүй. Яагаад гэвэл энэ нэг банк нь тийм ашигтай биш. Ямар данс яриад байна энэ нөхөр? Ямар данс юм болоо? За энэ бол ердөөсөө маш ингээ ми танаар дээр ингээ видеон дээр болж өгвөл ингээ өөрөөхөн дууг оруулаад энэ хэдэн видео үзүүлээд танарт одоо өөрхөн дансны нууцыг ярив. За пэж гараа шууд ингээ эхэлчихээр бас жоохон сонирн байна. Бидэрт банк ерөөхдөө маш олон төрлийн данс нэх зөвлөж өгдөг. Одоо ерөөхдөө та өөрхөн дансны мэдээлэл рүү ороод үзэх юм бол харилцах данс гэж байгаа. Харилцах буюу бид нар зур мөнгө хийгээд тэрийг эргүүлж авдаг, карт уншуулдаг, интернет банкны гүйл гэдэг. А хуцаа таадгалмж гэж байгаа. Хуцаа таадгалмж бол ердөөсөө бид нар банкд мөнгө төлөөд хэсэг хугацааны дараа тохирсон хугацаагаараа тохирсон хүүгээ аваад тэгэд хадгалуулсан мөнгөөр ингээ хүү авдаг. А үүний дээр хугацааг хадгаламж гэж байгаа. Хугацааг хадгаламж нь юу юм бэ гэхээр бид нар тэр мөнгийг тэр банкнд хадгалаад хүү аавна. А гэхдээ ямар нэгэн хугацааг бид тэр хадгаламжаа бол хизээ нэгэд ашиглаж агаад хаагаад би хүүг авчиж болно. Тим ердөөс 3 юугаа. Эхнийх нь зүгээр харилцах данс, нэгдүгээр нь хугацаатай хадгаламж, хугацааг хадгаламж гэсэн 3 төрлийн ерөнхий данс байгаа. А миний данс юунд багтдаг вэ гэхээр 3 данс гурулаага. А миний өнөөдөр та нарт яг ингээд бүр те олон хүн мэдээсэ гэж бодож байгаа дансны юу юм бэ гэхээр хугацааг хадгаламж. Хугацааг хадгаламж нь өөрөө хамгийн гол нь хүүтэй байдаг. Тэгэхээр яг одоо та өөрөөхөн хаан банк ч юм уу, гол тохиолдол ч юм уу ямар нэгэн банкны аппликейшнээр хараад өөрөөхөө яг одоо ашиглаж байгаа дансныхаа мэдээллийг дэлгэрэнгүйг харангууд ямар ч хүү байхгүй байна. Ихэнх яагаад гэвэл таны данс харилцах ямар нэгэн хүү бодох нөхцөл шаардлага байхгүй. А хэрвээ таны хугацаатай хадгаламж байсан бол яг миний ашигладаг үндсэн данс шиг байсан бол та ердөөсөө ерөөхд бол 5.4-аас 6.6% байдгийн банкнаас амраад. Энэ яадаг вэ гэхээр би өнөөдөр 10 сая төгрөний хадгаламжтай бол хадгаламж гэнэ хугацаагүй хадгаламжтай бол надад ямар ирэх байдаг вэ гэхээр би тэр мөнгнөөсөө хүссэн цаг мөчтөө интернет банкар ч юм уу банкн дээр очиод би болтоо бата гэдэг найз руугаа мөнгө шилжүүлэх боломжтой. А би бас карт тэр одоо банкнаас цахиалаа тэр данстайгаа холбоод тэр хугацаагүй хадгаламжнаас ингэж гүйлгэх боломжтой.
Энэ бол ертөсөл зүгээр энгийн зүйл байгааз. Яг ингээ үүсэнгүү таны данс яг хуцааг хадгаламж байна уу? Харилцаг данс байна уу гэдэг хийдлээ. Одоо шалгаж үздцгээе. А миний хэлэх гээд байгаа юм ертөс юу вэ гэхээр данс нэхтэй та нар ертөсө хуцааг хадгаламж нэ. Зарим банк ерөөхдөө бол хуцааг хадгаламжийг нэхэд та нарт ерөөсө юу өгдөг вэ? А карт ашиглах эрх өгдөг. А миний мэдж байгаагаар миний туршлагаар үзэхэд бол хаан банк бол энэ дэр өгдөг. Олон банк бол миний мэдж байгаагаар одоо 2-3 сарын өмнө би яхад ерөөс карт холбож болтгүй байсан. А хаан банк бол карт холбож болно яг л одоо таны ашиглаж байгаа харилцаг данстай адилхан тийм эрх үүцтэй. А одоо тэгээд миний хэлэх гээд байгаа зүйл юу вэ гэхээр та зүгээр яг одоо дансаа харилцаг данснаас онлайн интернет банкар нь ороод та одоо ямар банк ашигладаг юм те? А хаан банк ашигладаг бол хаан банкны вебсайт руу ороод эсвэл голон тоон аппликейшн ашиглаад онлайнаар одоо данс нээж болдог болсон байна. Тийм болохоор яг одоо өөрөө байгаа бүх мөнгийг хугацаагүй хадгаламжийн дансанд банк руугаа залгаад одоо миний энэ ярьсан зүйл үнэн байна уу те? Ийм боломжтой юм гэдгийг лавлаж асуугаад хугацаагүй хадгаламж нэ. А хугацаагүй хадгаламж нээнгүүт яадаг вэ гэхээр та нарын дансанд байгаа 1 сая төгрөг, 100 мянган төгрөг, 10 мянган төгрөг, 10 сая төгрөг чинь өдөр болгон хүүгэнд боддог. Өдөр болгон ингээд хүүгэнд боддог. Та нар магадгүй би 10 сая төгрөгтэй дансаа байж байгаад би маргааш нэг юм уу 2 хонлоо шүү дээ. 2 онч би тэр бага дансанд мөнгө авчвал банк надаа миний 10 саяыг л өгсөн байгаа. Өөр мөнгө өгөхгүй. А харин жилийн хэсээр жилийн хүүгээд 5.4 ч юм уу 6% ч гэдэг юм. Тэрнийхээ хүүгээр 2 өдрийн хүүг маань миний дансанд оны эцэр юм оны ихэр ингэ шилжүүлж өгдөг. Одоо миний ярих гэдэг зүйлийн маань одоо ганц гол зорилго нь юу юм бэ гэхээр бид нар ердөөсөө л харилцаг дансаа хугацааг хадгаламж болгочих хэвээр. Тэгэл бид нар одоо энэ одоо авах зардлаа хүүгээрээ SMS орлогынхоо зарлагыг ингээд төлчин, данс үдсний хураамжаа төлчин, гүлийнхээ хураамжаа төлчин. А тэгээд жилийн эцэр тарва картантаа ингээд мөнгө байлгаад нэг үрдгүү ингээд яваад байвал зүр өдр өдрөөр хүүчин цугларсаар аваад жилийн эцэр бодогдох хүүчин ягаад тэгээд одоо нөгөө хүүний хүүчин ашиг штэ тийм болохоор усад 10% татврыг тэр багчин чиний өмнөөс бодож өгөөд татврт өгөөд үлдсэн одоо чиний хүүний 90% чанд өгнө. Чивэт хоёр дэх. А тийм болохоор яг одоо би танарт хэлээ. Одоо миний энэ оруулах хичээлийг хичээлч гэжтэй зөвлөгөөг ингээд та нар утсан дээр ч юм уу компьютер дээр дагаад үзээрэй. Харилцах данстай бол та ямарваа нэгэн хүү авахгүй. Өнөөдөр ердөөсөө энд байгаа энэ бичлэгийг үзэж байгаа шалтгаан бол ердөөсөө бид нар өөрсдийнхөө дансыг хугацаагүй хадгаламж. А түн дээрээ банктайгаа ярьж байгаад асууж байгаа. Ямарсаа хаан банк бол карт захиалж авч болдог. А голон банк бол болдог байх. Тэгээ би бус банкыг бол сайн мэдэхгүй байна. А тэгээд энэ бичлэг гарснаас хойш тэр одоо энэ хаан банкны нөхцөл өөрчлөгдөх болов. Олон тонкны нөхцөл өөрчлөгдөх болов гэдэг хамгийн сонирхолтой. Энэхүү одоо миний зөвлөгөө өгч байгаа видеог үзээд 50,000 төгрөг ч юм 100,000 төгрөгөөр дансны үйлдэгдлээ байршуулад тим данс нэгэд та нар өөрсдөө жилийн дараа ямар те төгрөгний хүү авах уу гэдэг аппликейшн юм уу вебсайт дээр гараад ирдэг. За тийм болохоор одоо энэ бичлэгийг үзээд би танд амар үнэтэй зөвлөгөө өглөө шүү дээ. Яг одоохондоо ингээд та нар энэ бичлэгийг үзээд шууд мөнгө олохгүй гэсэн жилийн хэсээр өдөр өдрөөр ингээд дансанд байгаа мөнгө чинь ингээд хүүн боддод үсэж байна. Жилийнхээр мөнгө авчих. А хэрвээ надад талархаж байгаа бол талархаад ихэн байхгүй. Зүгээр энэ бичлэгийг таалагдсан бол танд хэрэгтэй мэдээлэл өгсөн бол лайк дараад шеэр хийх хэрэгтэй. Шеэр хийвэл одоо бид нарт одоо нөгөө байгаа бидний мэдхгүй ахыг чи имэ найз нөхөд харилцах данстай байгаа хүмүүсийн дансыг бүгдөө хуцааг хадгаламж руу шилжүүлцгээе. Хуцааг хадгаламж руу шилжүүлээ та нар карт банкнаас амраад картаа зурна. Яг л одоо таны ашиглаж исэн данстай адилхан. Гэхдээ жилийн 5.4-с 6% хүний ашигтай байна. Боддоо. Монголд байгаа бүх банкны ингээд нийт хэрэглэгч нар бүгдөө энэ харилцах данс ямар ч хүүгийн дансаа хуцааг хадгаламж руу ингээд шилжүүлчих юм бол банк ямар их халдагдалд орох вэ? Банк одоо надад ямар их уурлах вэ? Тэгэхээр энэ хүү бичлэгээ дагаад харилцах дансаа хуцааг хадгаламж буюу шин данс нэгэд цааш та хугацааг хадгаламж болгоод ашиглах хүмүүс маань ингээд сэтгэлдлэр ингээд оо болчлоо инглээ тэглээ дан танк юм уу тиймэрхүү сэтгэлдлвчээрээ тэгээд энэ бичлэгийг маш олон найз нөхөд өчрөө би дахиад нэг жишээ хэле. Манай ажлын бүх хүмүүс бүгдөө харилцах данстай байлаа хаан банкын дээр. Тэг өнөөдөр бүгднийг ингээд яаж яагаад хугацааг хадгаламж болгосон. Тэгээд 400 сая төгрөг хийсэн манай нэг ажлын хүн манд данс нэгтээ 50,000 төгрөг нөө суутгалт өгөөд өдрийн 59 төгрөгний хүү авчих. Ва тэгэхээр 365 хоног тэр хүмүүс манай одоо хуцааг хадгаламж дээр данс нээсэн байлаа гэхэд 365 удаагийн SMS зарлага бараг 182.5 удаагийн интернет банкны гүйлгээний хурамжийг тэр хүмүүс маань ингээд хэмжиж.
За тэгээд ерөөсөө залхуурахгүй энэ хүү бичлэгийг үзсэн бол та хэдэн бүгдөө дансанаа. Би яг одоо ингэдэг нөгөө данс нэх өөрөхөн зөвлөгөө зааврыг ингэдэг энэ хүү бичлэгтэр ингэ үргэлжлүүлээ явъя. Тэгээд хамтдаа ингэдэг банкнаас одоо банкд мөнгө өгөөд байсан биш одоо банкнаас хүүг авч сурцгаая. Хүүг авч сурцгаая. За тэгээд өнөөдрийн хичээлийг ингэдэг үргэлжлүүлж үзгээе. Тэгээд бичлэг таалагдана. Гол нь тусдал нь үзээрэй. Цаашаа шеэрээрээ, лайк дараараа сэтгэл хийгээрэй. За ингэж бичлэг рүү орцгаая. Нэвтрүүлгийн ивент хийхэрэгч. Ойси. Хүш, нэг хичээл гэж яриадсэн чинь та нар өөрсдөө интернет банк руу нэрхэд бол ороод мэдээллийг авчлах юм байна. За ямар ч өнөөдөр идэл хаан банк болон гол нь томкны вебсайтууд руу ороод онлайнаар хадгаламж нэг хэсэг рүү ингэж ороод ирцэн байна. За энэ ерөнхийдөө бол энгийн хугацаатай хадгаламж болон хугацаагүй хадгаламж гэж байна. Хугацаагүй хадгаламжийн нөхцөл нь юу вэ гэхээр орлого зарлах хийгдэх уян хатан нөхцөлтэй. Мөн гаргаж болно. Сар бүр хүү олох нөхцөлтэй зарлага гаргах тохиолдолд нийт хадгаламжийнхаа хүү алдахгүй байна. Дансаа ингэ нэг чинь. А хаан банкны хувьд бол ердөөсөө харилцаг дансыг харъя. Харилцаг данс ямар ч үйлдэл төр ялангуяа төрөг төр ямар ч хүү байхгүй. Тоот үйлдэл 1000 төгрөг. А хугацаатай хадгаламж нь болохоор өөрө хүү нь бол хугацаанаас хамаарал зөндөр байх. 6 сар нь 10 бол жил нь 12.2% байна. За одоо бидний хүсэж байгаа хугацаагүй хадгаламж маань өөрөөсөө төгрөг нь 540. За би та нарт дахиад энэ хүү имийг маш зөвөр хэлэх гэж үзье. Маш энгийн бөгөөд та нар энэ дансандаа мөнгө оруулаад гаргасан чинь тухайн өдөрт байгаа мөнгө чинь л одоо 540% чинь 365 таваагдал. Ер ихдээ нэг тиймэрхүү бодлоготой. Та нарын хугацаагүй хадгаламж байгаа гол нь таа ч юм уу тийм ээ. Альч банк энэ дээр нэгээд ерхэд бол өөрх өдрийн хүү орлогыг хараа явах боломжтой. Миний хувьд бол одоо энэ дээр байгаа хамгийн дэжтэй чиг нөхсөн өөр энэ хаан банк байна. Тэгэд энэ хүү видеог хийхэд бол ямар нэгэн юм спонсор хийгээгүй. Зөвхөн миний найз нөхөд, миний ойр дотны бүх хүмүүс маань харилцаг данстай байсан болохоор тэр хэдийг ядаж хүүгээ аваасаа настай адилхан ингээ хүүгээ аваад банкнд өгдөг зарлуудаа танаасаа гэж хүссэн. За өнөөдөр ингээд бичлэгийг үзээд хугацаагүй хадгаламж нээсэн бол гоё сэтгэл бичээрээ бас энэ хүүчлэгийг цаашаа шеэрээгээрээ, лайк хийгээр бас өөр ямархуу төрлийн энэ тим бичлэг хийвэл танартай арай илүү сонирхолтой байх. Тэр талаар ч гэсэн та нар мань надаас асуугаад байгаарэ. Тэгэд миний бичлэг таалагдсан бол лайк, subscribe сэтгэл бичээрээ. Баяр та.